Yeah, okay, welcome back to the channel, guys. Collector байна. За, айгүй олон хүмүүс асуусан Yu-Gi-Oh, Yu-Gi-Oh гэж. За, тэгээ ямар ч нэг Yu-Gi-Oh захиад ирсэн. Энд гэхдээ харахад нэг жоохон ерөнхийдөө нэг жоохон сүүлийн үеийнх нь шиг байна. Бодвол. За, ямар ч Yu-Gi-Oh Trading Game Speed Duel GX Midterm Paradox гэсэн ийм карт байна заяа. 2020, за энэ 20 оны. А бас нэг тийм шинэ биш юм шиг байна. 20 онд гарсан юм шиг шүү дээ. Я. За, юу юу байгаа. Тоглох deck нь байгаа юм байна. Boarding deck нь 12 skill card, 12-оос 4 нь secret rare. За, юу ч сан хэдүүлээ ороо хунгалал үзье те. Яаж юм? Унж үхлээ. Манай Марли. Okay. За, тэгээ задлаад үзье заяа guys. Ер нь бол Yu-Gi-Oh гэстэй мэдэхгүй. Ер нь бол Монголд Yu-Gi-Oh байх чинь ерөнхийдөө сонирхож байгаагүй болохоор ерөөсөө мэдэхгүй байна. Ямар ч байсан миний мэдэх хүмүүс л аймар сонирхоод байсан байх тухай дээ. Тэ. Тэгээ харъя. Тэгээд channel sub хийгээд like дараад коммент үлдээгээ яваарай guys. Okay. Тэгээд тэрний чинь урмаар би дараа дараагийнхаа бичлэгийг байнга оруулж байна. Okay guys. За, харъя. За, энэ угаасаа бодвол ингээд deck нөх шиг байна. Цаасан deck нь. Энэ чи яасан том юм? Өөх. За, энэ бол мангар том deck шиг байна. What the hell? Yu-Gi-Oh ч ийм том байдаг билүү? Jeez, yeah. За, энэ бол нэлээд том байна. Ийм цаасан deck. Угаасаа энэ чи аягүй олон карт тавьд юм шүү дээ. 1 2 10 карт тавьд юм байна. Extra deck, field zone, main monster, spell and trap zone гэх энэ талдаа юу байна? Graveyard. За, мэдэхгүй ямар ч байсан ер нь бол энэ deck нь бол нэлээд том deck байна. Цаасан deck. Тоглоход зориулаад ингэж байж байна. За, энэ одоо юу юм? Water Dragon гэн. За, юу ч гэсэн яаж. За, ингээд дотор нь дахиад нэг ийм хоёр тусдаа deck байна. Okay. Okay. За, харъя. За, энэ хоёрын нэг нь бол энэ бол яг классик 11-аас яг ийм байдаг шүү дээ. Энэ болохоор ард нь зүгээр өөр insert card юм уу рекламны цаас орчихсон байна уу? Эсвэл энэнийх нь ар нь дандаа ийм байд юм уу? No idea. Тэ. Яг харъя. Алийг эхлэх үү? Зүүн борон. За, зүүнээс нь эхлэх үү? Okay, энэнээс нь эхлээд үзье. Тэ. За, энийг чи онгойлгох гэж яриа. Хаа байна? What the hell? Нөгөө зэнгсэр карта мөх болголоо. What the fuck? Хаана байгаа юм бэ тэр юм? Тийм шиг нэг газар мэдэгдэхээр газар хийчихгүй. Oh, what the fuck? За, ингэж л онгойлгохоос карта гэмтгэхгүй хүн шиг. За, okay. За, энэ нэлээд олон картууд ээ бурхан минь чи. Гэхдээ яг энэ юу Starter Deck маягийн болохоор угаасаа нэг ижилхэн картууд автагдах байх угаасаа. А өмнө хэдүүлээ юу юун дээр лээ? Dragon Ball-ын deck картан дээр тэгсэн шүү дээ, тий. Ижилхэн картууд аягүй их байсан. Угаасаа яг нөгөө нэг шууд задлаад ингээд хоорондоо board game-ээр тоглох зорилттой болохоор. Яа. За, Elemental Hero Evian гэн Speed Duel. За, дахиад нэг Elemental Hero гэн. За, энэнийх чанар нь бол хөөрхийдөө Pokemon-ы карт шиг юм байна аймар нэмгэн. За, Burstinatrix гэн. За, энэ ч хэцүү хэцүү нэртэй гарч ирэх юм шиг байна шүү. Бас нэг Elemental Hero Clayman, Sparkman. За, энэ жоохон баатруудын картнууд шиг бодвол те. За, энэ хэн гэнэ? Goddess with the third eye. За, гурван нүдтэй бурхан гэж явж байна. Окей. За, нэг бөөс шиг юм гараад ирлээ. Winged Kuriboh. Dark Catapult энэ цох шиг юм байж. За, энэ буланд нь нэг янз бүрийн тэмдгүүд. За, бүгд ижилхэн юм. Энэ тэгээ яг бусад юмнууд нь хоорондоос нь ялгах юм юу вэ? За, одоогийн байдлаар мэдэх юм болох тий харъя. За, тэгэхээр Elemental Hero Bubble Man. За. Усан болохоор энэ чинь цэнхэр бол явж байна бодвол. Hero Bladed Age гэнэ. Bladed Edge нэртэй. Elemental Hero Wild Heart. За. Attack 1500, Defense 1600. За, Elemental Hero Blaze Man. За, галын болохоор улаан болж байгаа юм шиг байна. Polymerization гэнэ. За, spell card гэнэ. За, ингээ spell card-нууд эхлэх юм шиг. Сая бол дандаа юу яг hero card-нууд байсан шүү дээ. Яг attack гэдэг. Одоо энэ болохоор spell card-нууд үргэлжилж байгаа шиг байна. Heated Heart, Righteous Justice гэнэ. За, бас spell. Дахиад spell Skyscraper to Hero City. Spell card. Hero Lives. Spell card байна. За. За, Philosopher's Stone гэнэ spell card. За, trap card эхэлж байна одоо. Hero Signal. Энэ straight up Batman-ы дуурайсан мэт угаасаа яг. Yeah. Яг Batman-ы Google-ийн нэр комикоос нь хусчихсан шүү дээ. За, дахиад trap card, Hero Ring, Counter Attack, Elemental Hero. За, дахиад буцаад hero боллоо. Энэ арай өөр hero юм тий. Өнгө нь. Ингээд тусад нь тавьчих. Энэ болохоор trap card, spell card-ууд эдгээр болохоор улбар шар баатрууд байсан тий. Энэ болохоор одоо ингээд purple баатрууд гарч ирж байгаа шүү. За, Electrum. Энэ арай хүчтэйнүүд нь баг шиг байна тий. Энэ одоо дээд талын одууд нь буюу нэг rank нь яаж байгаа вэ гэдэг. Угаасаа эдгээр нь 3 4 5 6 одтой байсан. Энэ бол бараг 7 8 одтой биш тий. Бараг 10 од ч юм уу. Wild Wingman. За. За, Mariner. За, Nova Master. За, Water Dragon энэ яадаг карт вэ? Зүгээр л Water Dragon. Окей. Амьтад юм уу? За, энэ зүгээр амьтад багш. За, усан луу. Энэ болохоор юу юм? Hyozan Ryu гэнэ. За, японоор Hydrogeddon. Окей. Энэ заавар гэж авч байна. Эхний хоёр бол луу байсан. Dinosaur Effect. За, энэ дахиад Oxygeddon гэнэ. За, энэ одоо үүл юм хий агаараар бүтсэн. За, Jurrac Protops, энэ заавар effect. За, энэ бас адилхан бас нэг заавар. Carboneddon энэ болохоор төмөр юм ааш, робот юм шиг. Attack болон defense нь бол аягүй бага юм тийм. Mad Flame Kaiju. За, Kaiju том мангас шиг байна. Dogoran гэсэн. Water Dragon Cluster. Deuterion энэ одоо юу нэг усан мангас юм юу юм бэ? Аа? Окей, за next адилхан юм байна. За. За, одоо дахиад spell card гэнэ. Riryoku. Scroll of Bewitchment. За. Legendary Ocean. За, Atlantis шиг юм байна. Bonding H2O. За. Bonding D20. Living Fossil. За. Энэ юу юм? Бас trap card. За. Curse Seal of the Forbidden Spell. Bonding DHO. За, баахан химийн. Хичээл орох гэдэг нөгөө юм чинь. За Koala Baba гараад ирлээ. No idea what is what we doing here. White Magician Pikachu. Нэг хүүхэд гараад ирлээ. Юу сохор нэг юу вэ? This Wombat. За энэ cool юм шүү дээ. Frost and Flame Dragon гэнэ. This is nice actually, kinda. Энд дажгүй харагдчих те. Dragon. Okay. Дахиад koala. Serpent гэнэ. Loud Cloud Storm Serpent. За. За дахиад spell card. Fifth Hope. Disposable Learner Device гэнэ. За. Trap card. Hikaru's Circle of Enchantment. За тэгээд түрүүний хүүхэд гараад ирлээ. Чиглэл trap card те. UFO Roid Fighter. Okay, за бараг UFO уначихсан болохоор л тэгж байгаа юм шиг те. Unidentified foreign object Roid Fighter, which is UFO. Okay. Дахиад нэг юм байна. Necroid Shaman гэнэ. За. Okay. За нэг баатар. За эхнийх бол энэ тэгэхээр нэлээд олон карт байд юм биш үү guys. Яг тоглоомын deck эн дээр бол spell card гэж байна, trap хийдэг, хорьдог карт байна те. Шидийн картнууд байна, баатруудын нэг картнууд байна те. Одоо эдгээр ч бас бусд нь юу юм шидтэй. I don't know. За хоёр дахь зарлаад үзье guys. Энэ одоо түрүүний шиг юм одоо. Ингээл ил амар байж юмар явуул. Авагдахгүй энэ дурагч. Карт хэмтээх гээд. Йоош. За харъя. Hello. Оо чи гаранд нь алаад юм байна. Ядаргаатай цаас бай те. Энэ чинь онгойлгоход ядаргаатай байна энэ. Оролцсон юм. Олигтой онгойхгүй шүү, тасраад алга болчих. Картаг хэмтээчих гээд. За. За энэ яг карт уу эсвэл зүгээр энэ ардан зураг байгаа рекламны insert үү? За ар нь ийм юм байна. За эдгээр бол ар нь дандаа ийм биш хамгийн арах. Тэгээ бусд нь бол энгийн юм байна. За эхнээс нь харъя за. Okay. За юу вэ? Psychroid гэнэ. За. Gyroid. За юу бахан робот болоо явчихваа. Steamroid. За энэ roid-уудыг бусд нь тавья. Ямар ч олон roid болчих. Drill Droid, UFO-roid. За Mechanical Hound энэ за төмөрөн нохой гарч ирж байна. Express Roid вагон гараад ирлээ. <laughs> Түгний машин, шумбагч, Stealth Droid. За энд тулааны онгоц гараад ирлээ. Truck, том машин, Rescue Roid. За энэ чи баахан машин бодоо авчлоо. За нэг spell card, weapon change. За ийш нь Shield Crush гэнэ. За энд гэхдээ яг энэ уул нь тоглоомоос сураад тогловол их сонирхолтой юм шиг байна ер нь guys. Яг энэ Yu-Gi-Oh бас Big Roid Connection Zone. За spell card. Twister spell card. Supercharge Trap гэнэ. За энэ boost өгдөг карт юм шиг байна та. Okay. За ийшээ тавьчих. Wonder Garage. За. Trap card. Emergeroid. За яг энэ баахан roid-ийн хооронд нийлүүлдэг карт юм. Steam Jaroid. Эцэг бүцэг нэртэй. Хад ч юм roid ч юм биш үү. Super Vehicle Jumbo Drill. За. Ambulance Rescue Roid. За бас нэг түргэний машинтай. Гараад ирлээ. Super Vehicle энэ бараг Transformers ороод ирж байгаа юм шүү. Хм. Яа, бараг Болтрон шиг юм тийм, Болтрон шиг. Болтрон мэдэх үү? Үзэж байсан хүн байна уу? Болтроныг санаж байгаа хүн байна уу? Манай үеийнхэн л мэднэ дээ Болтроныг сайн. Gate Guardian. За. За, энийг шинэ тавьчих. Labyrinth One. За, төөрдөг байшин. Okay. Class Clown. Dream Clown. За. Jirai Gumo, энэ нэг яадаг Insect. Attack өндөртэй хамгаалалт бол авчлаа юм байна. 2200% damage тэй, defense нь 100 гэнэ. Ер нь бол attack хийх зорилготой л байх шиг. Shadow Ghoul. Sanga of the Thunder. Kazejin. Susan, яг хэцүү юм бэ. Stone Statue of the Aztecs. За. За, энэний араас эдгээр нөгөө нэг spell card-ууд нь ямар вэ? За, мэдэхгүй, за харъя. Ryu Kishin Clown гэн. За. Seahorse. Unshaven Angler. Whirlwind Prodigy. За, энэ бас нэг хүүхэд гараад ирлээ. За, spell card. Soul Exchange. За. Fairy Meteor Crash. За, солирын чулуу байна. Күгэлтэй гэнэ. Double Summon. За. Энэ картууд нь эхэлсэн үү? Эхлээгүй, хоёр картын дараа эхлэх юм байна. Юу гэдгийг харъя те. За, Judgment of Anubis. За, Anubis-ийн гисгэл гэнэ. Сүртэй нэртэй. За, Labyrinth of Nightmare Trap Card. За, энэ нөгөө нэг баахан Heroes Unite Fusion. Эдгээр дандаа Fusion гэдэг нь юм уу? Тэгэхгүй дандаа юм цэнхэр карт. За, харъя те. Heroes Unite. За, энийг юм. За, ингээд эргүүл явчихлоо. Chemistry in Motion. За, энэ дандаа яад юм? The roads are alright. Gate Guardian. За, хоёр халдсан нөхөр байна. Энэ юун дээрээ байсан, яг энэ хайрцан дээрээ байсан нөхрүүд орж ирээд байгаа шүү дээ. Under pressure. Okay. Chilling out back. Chumley skill. За, энэ түрүүнийх Power Bond, Cyrus skill. За, энэ дахиад түрүүний хоёр алзаа. Дахиад нөгөө хоёр алзаа. За, нөгөө энэ хоёр чинь хамт болчихсон. Jaden and Cyrus. Энэ хоёрын нэр нь л баг шиг байна да угаасаа. Нэг нь Jaden, нэг нь Cyrus. Энэ хоёрын нийлсэн skill. Small Road Big City. За, хотынх нь Field Spell. За. За, ингээ буцаа эхэлчихлээ. Эдгээр нь бол яг энэ тусгай яг энэ deck эндээ зориулсан тусгай картнууд л юм шиг шүү дээ. Cyrus, Jaden and Cyrus, Paradox Brothers, okay. Cyrus, Jaden, Chumley ингээ ардаа бас нэрнүүд нь ингээ орчихсон. Окей, за нэг ийм юм байна guys. Ер нь бол гэхдээ яг тоглоо сурчвал бас сонирхолтой байж магадгүй л, ялангуяа нэг өөр өөр хараа spell card гэж байна те, шидийн карт, хорьдог одоо юу гэдэг нь түгждэг карт гэж байна. Яг энэ Heroes гэх яг энэ баатруудын карт байна. Тэгээ янз бүрийн амьтдын луу муу mythical creature байна. Тэгээ янз бүрийн өөр юм нэмэлтийн картууд ер нь зөндөө байдаг юм байна. Тэгээ тоглоо сурвал бас гоё л байх. Янз бүр. За, энэ дотор юу вэ? Энэ бол foil-ууд нь байна те. Эдгээр бол foil карт нь байна. Гялцж байгаа биз. Чи юу лээ, дөрвөн шүү foil карт байх хэрэгтэй гэсэн те. Яа. Дөрвөн шүү foil карт. За, харъя. Ямар дөрвөн foil карт вэ? За, эхнийх нь бол энэ чинь юу гэлээ? Water Dragon. За, усан луу энд гэж яагаад наалтаад байгаа. За. Усан луу hologram. За, дараагийнх нь Kazejin Spellcaster Effect гэнэ. Okay. За, Sanga юм уу Sanja, I don't know, of the Thunder гэнэ. За, энэ яг юу чинь царай марай мэдэгдэнэ, амьтан юм юу юм? Цохмох шиг ч юм уу, яг мэдэгдэхгүй те. Та хэдэд юу гэж харагдаж байна? Ямар амьтан юм шиг вэ? Оо, энэ л гоё юм шүү. Dogoran the Mad Flame Kaiju. Okay. За, ер нь бол эдгээр нь гайгүй байж магадгүй. Гэхдээ яг ерөнхийдөө яг Yu-Gi-Oh картыг мэдэхгүй болохоор зах зээлийг ч гэсэн мэдэхгүй. Хүмүүс бол аягүй их авч тоглодог. Ер нь бол түн шиг тоглодог болохоос биш яг тэгж энэ карт мартыг зардаггүй нь юу ч мэдэхгүй байдаг л байх л даа ер нь бол. Гэхдээ ер нь энэ тэндхийн event юм уу, карт show, expo дээр явж байхад юм Yu-Gi-Oh карт юусоо зарж байгааг би ерөөсөө харж байгаагүй. Гэхдээ ер нь бол байдаг байх. Мэдээж угаасаа тоглодог хүмүүс аягүй их байдаг учраас хоорондоо бол trade яваа гэдэг байдлаар хийж л таараа угаасаа хийдэг байж таараа. Яа. За, Yu-Gi-Oh чи ямар ч байсан ийм байлаа guys, та хэдийн нэхэд байсан. Хараагүй бас удсан байна. Гэхдээ ер нь бол би яг Монголд ийм Yu-Gi-Oh орж ирж байхад би бол ер нь яг сонирхож юусоо харж байгаагүй. Google-ийг ч гэсэн их үздэггүй байсан, сонирхдоггүй байсан болохоор. За, тэгээд ийм олон карттай нэг ийм deck байна даа guys. Аягүй олон fusion хийсэн. Spell картуудтай, trap картуудтай. За, ийм карт байна. За, ерөөсөө юу яа ингэж бодлоо guys. Би биш үү те, яг энэ Yu-Gi-Oh бичлэг видео оруулаад заяа. Тэгээ энэ бичлэг байж тээ те, үзэлт нь юу яа? Зөвхөн энэ бичлэг шүү заяа. Зөвхөн энэ бичлэгэнд. Энэ бичлэгний үзэлт байж тээ те. 20 мянга хүрэх юм бол заяа. Энэ бичлэгний үзэлт 20 мянган үзэлт хүрэх юм бол би байж тээ те, энийг ингээд тэр чигээр нь нэг хүнд өгчихье заяа. Ерөөсөө. Тийм учраас манайхаан яг энэ бичлэгэн дээрээ, энэ видеон дээрээ заавал лайк дарсан байх хэрэгтэй. Заавал коммент үлдээсэн байх хэрэгтэй шүү заяа. Мэдээж subscribe хийсэн байх хэрэгтэй. Тэгж байж энэ гурван шаардлагыг хангаж байж би яг нэг аздныгаа яг энэ бичлэгнээс л тодорхойлуулна заяа. Окей. За, тэгээд нэг хүнд нь энийг нь ингээд тэр чигээр өгчээ за. Окей. Ерөөс тэрийг нь буцаач хийгээд. Тэгээ та бүхэн санаа оноо юу вэ? Ерөнхийдөө яг тоглодог байсан хүмүүс нь байвал орж ирээд доор коммент үлдээгээрэй заяа бас. Яадаг байсан, ийдэг байсан. Тэгээ тэрнийхээ талаар бас хүмүүстэй доор манай хүмүүстэй хуваалцаад те. Хэрвээ санаж байгаа бол магадгүй өөрсдийн чинь ч гэсэн одоо хүртэл цуглуулсан цуглуулга байдаг бас доор бас зургаар миний Instagram хаяг руу ч юм уу орж ирээд бас харуулвал гоё байх гэж бодож байна заяа guys. Окей. За, тэгээ ямар ч байсан энэ Yu-Gi-Oh ингээд энэ бичлэг маань түрүүний хэлсэнчлэн тодорхой үзэлтэнд нь хүрэнгүүт нь би яг энийг ингээд нэг хүнд өгье заяа. Окей. Энэ бол гэхдээ зөвхөн энэ бичлэгнийх шүү. Миний хэдүүлээ сая 5000 subscribe хүрсэн байгаа. 100000 дээр бол би өөр юм өгнө гэж бодчихсон байгаа заяа guys. Тэрийгээ би удахгүй зарлана. Окей. За, тийм учраас Collector channel-ыг дэмжиж манайхаан лайкаа дараад коммент үлдээгээд sub хийгээд цаашаа share хийгээд хүүгээрэй заяа. Окей. За, хэдүүлээ тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Alright. Stay tuned.